Ральф Мүүр ТЭДНИЙГ ДАГАЛДАГЧ БОЛГО Насан турш Есүсийг дагах хүмүүсийг бэлтэг. 16 дугаар бүлэг. Зарим жижиг бүлэг хизээч ажилладаггүй. Ажиллаж чадахгүй учир. Би таныг өлсөж цангасан дагалдагч нарын жижиг бүлгийг эхлүүлэн гэдэгт найдсаар байгааг минь та ойлгож байгаа үзье. Тэгвэл яагаад ийм гутранг бүлэг бичнэ вэ? Маш энгийн л дээ. Зарим бүлэг нь үнэхээр хизээч ажиллахгүй. Учирыг нь одоо хэлж өгье. Тэгээд дараа нь ажиллах арга замыг нь зааж өгье. Чуулганы ертөнцид хүмүүс ирж бас явдаг. Би өдийн наслахтаа нэг удаа хүүхдийн цуглааны автобусгүй чуулган өсөхгүй гэсэн нийтлэл уншиж байлаа. Танай хотод бүтэн сайн өдөр бүр хүүхдийн цуглааны хідэн автобус явж байна. Бид нэгэнтэй биднийг чимээгүйхэн шиг хувь хуваа хичээж байхад. Билли Грахам сайн мэдээгээр дэлхийг байлдан дагуулчих нь гэж боддог байлаа. Билли маань сайн мэдээний сүлдийг итгэмжтэй мандуулсан. Гэхдээ энэ нь соёлыг Христ рүү байлдан дагуулаагүй юм. Тэгээд дараа нь эцсийн чуулганы хөдөлгөөн гарч ирсэн. Үйс хоёр дээр гардаг шиг энэ нь бас миний энэ номын голч мөн. Яагаад гэв бүүмэд. Гэхдээ удалгүй энэ хөдөлгөөн бас л саарсан. Гэхдээ мэдээж өнөөдөр ч олон эцсийн чуулган байдгийн дунд манай чуулганч бидний тарьсан чуулганууд ч орно. Сүүлийн хэдэн 10 жил мега чуулган хүч төрн орж ирлээ. Гэтэл одоо зарим нь мега чуулганыг эсэргүүцэж эхэлж байна. Энэ эсэргүүцлийн үр дүнд энгийн чуулгануудын давалгаа хүчрхэгжиж байна. Гэрээр уулздаг, эсвэл уулздаггүй гэр чуулган гэд бодоод үз. Дараа нь юу болохыг хэн мэдлээ? DVD хангалтгүй. Мега чуулганууд энэ дэлхийг төгсдөл байж л байна. Гэхдээ удирдахч нар нь үйлчлэлд хандах хандлага дахин нэг эргцүүлэх хэрэгтэй болоод байна. Саяхан Америкийн хамгийн том чуулганы нэг, Willow Creek чуулган нэгэн судалгаа хийжээ. Тэд зүрх гарган дагалдагч бэлтгэх ажлынхаа амжилтыг нийн нүгүү үнэлжээ. Тэгээд жаахан гонсойлгон боловч нэгийг ухааруулсан үр дүн гарсан байна. Бил Хайблс Мув гэдэг номдоо тус судалгаанаас гарсан таагүй үр дүнгийн талаар ингэж бичжээ. Бид нарийн ойлгоогүй хэдиж нүдэ аниад өнгөрч чадахгүй. Докторч сэрээсэн дуудлага хүлэн авсан. Уг нь бид судалгаагаа бурхныг болоод бусдыг хайрлах хүмүүсийн хайрыг өсөгдөг жижиг чуулган, хүндэтгэлийн цуглаан, сайн дурын үйлчлэл зэрэг үйл ажиллагаанд оролцох оролцоог нэмэгдүүлж, удаан хугацааны ерөнхий үйл ажиллагаагаа судлах зорилгоор явуулсан юм. Өөрөөр хэлбэл чуулганы хөтөлбөр, тэнцүү, сүнсний өсөлт гэсэн зорилгоор. Хайблсийн санаа бидний санаатай тун адилхан байгаа биз? Хөтөлбөр олширах тусам сүнсний өсөлт нэмэгдэнэ. Нэг удаа би манай цуглааны үйл ажил бүрт оролцдог нэгэн хүн итгэхэд 10 жил өнгөрсөн ч нялх хэвээрээ байгааг мэдэж үлээ. Тэгэхээр харамсалтай нь үйл ажиллагаа өсөлтийг дагуулдаггүй ажээ. Цааш нь уншвал бүр ч аймаар. Ийхүү бид өөрсдийгөө хойш тавьж, тоо баримтын өмнө ирэхдээ чуулганыхаа талаар цочирдмор 3 үннийг олж мэдсэн. 1. Хүмүүс чуулганы үйл ажиллагаанд их оролцсноор бурханд болоод бусдад хайртай болдоггүй. 2. Чуулганд олон хүн сэтгэл дундуур явдаг. 3. Олон хүн чуулганд сэтгэл дундуур учраас хайж явхад бэлэн байдаг. Төрөл бүрийн үйл ажиллагааны дөнгөж итгэсэн хүнийг Христийн дотор өсөхтөн тусалдаг боловч итгэхэд удсан хүнд ямар ч нэмэр болдоггүйг судалгаа харуулдаг. Харамсалтай нь ийм явдал зөвхөн Willow Creek чуулганд нүүрлээгүй. Тэдний үннийг илчлэх судалгаанд 250 мянган хүн оролцсон бөгөөд тэд судалгааныхаа үр дүнг олон нийтэд цацсан юм. Тэгэхээр энэ нь танайч чуулганы, манайч чуулганы үр дүн мөн. Асуудлаа дэлхийн нийтэд илчлэн харуулсан Willow чуулганыг би гүнээ хүндэтгэнэ. Гэхдээ тэдний нэг дүгнэлттэй санал нийлэхгүй. Тэд жижиг бүлгээс хүчрхэг дагалдагч нар төрдөггүй гэжээ. Энэ талаар удахгүй дэлгэрэнгүй ярина. Үннийг илчлэх судалгаа анх Хавайд ирэхэд энэ дүгнэлтээр үндэслэн жижиг бүлэг цагийн гарц гэж заадаг хүмүүс олширсан юм. Мэдээж зарим жижиг бүлэг үнэхээр ямар ч сүнсний өсөлтгүй үхмэл байдаг нь үнэн. Гэхдээ маш үр дүнтэй жижиг бүлэг бас бий. Миний бодлоор тухайн бүлэг амжилттай байх эсэх нь хүмүүсээрээ бичээсийг хэр тунгаан бодуулахаас л шалтгаална. Харин миний хувьд маш энгийн зөвлөл хүссэн. Бүтэн сайн сургаалыг хурангуйлсан DVD хичээлийг бүлгээрээ судлах ёрдөлийн. Толгой дүүрэн мэдлэг нь сүнсний төлөвшөлт хүргэх албагүй. Мега чуулганаас эхэлсэн. Энэ үлгэр загвар нь бүтлгүйтсэн болохоос биш. Хүмүүсийг жижиг бүлгээр дагалдуулах ойлголт нь бүтлгүйтэйгүй юм. Авууга захирамж нь хөтөлбөр биш, харин бичээстэй огтлолцдог амьдрал дээр төвлөрсөн дагалдагч бэлтгэх харилцаа юм. Үннийг илчлэх судалгаач үүнийг нь дам замаар хэлжээ.
Бичээсийг тунгаан бодох нь бусад бүх арга хэрэгслээс хол илүү нөлөөтэй болохыг бид харлаа. Үнэн дээ, Христтэй ойр бөгөөд Христ төвтэй гих хамгийн төгс хоёр бүтц нь жагсаалтдах бусад бүх хүчин зүйлээс хоёр дахин их өөрчлөлт авчрах чадалтай. Тэгэхээр энэ хоёр хүчин зүйл нь хүмүүсийг бусад бүх сүнслэг үйл ажиллаас хоёр дахин илүү сүнсээр өсгдөг гэсэн үг. Номлолыг амьдралдаа хэрэгжүүлэхэд сургах зорилготой жижиг бүлэг нь бусад Библи судлал, DVD юм уу аль нэг аргаар хүргэдэг бяцхан номлолоос тэнгэр газар шиг ялгаатай юм. Номлол сургаалын хэрэгжилтийн талаар ярилцах нь ховийн Библи уншлахтай болоод өдөр тутмын амьдралтай авцалддаг. Бидэнд дахин нэг номлол хэрэггүй. Манай нэг найз хүмүүс жижиг бүлгээрээ Христийг хүрээлэн уулзалдах хэрэгцээг дүрслэн харуулсан нэг түүх ярьсан юм. Чуулган мэндлэх үед итгэгчид сүмдэж, гэрээрч цуглаж байсныг санаарай. Газар болгон үндэстнүүдийг дагалдагч болгох үйл явцад өөрөөр үүрэгтэй. Зарим үйлчлэлийн функц нь том танхимд үр дүнтэй байдаг бол зарим нь хоолны ширээний ард хідүүлэхнээ суугаад ярихад үр дүнтэй байна. Бид аль алиар нь ажиллах ёстой. Тэгэхээр ийм нэгэн явдал болжээ. Манай чуулганы нэг ажилтан Америкийн өмнөд зүгийн нутагт амарчээ. Тэгээд тэдний гэр бүл манай чуулганы өөр нэгэн хуучин ажилтантай зоог барьж. Хуучин ажилтан маань бас шин пастора охинтой нь уржээ. Тэрбээр нилээд олон хүнтэй нилээд нэрд гарсан урсгал чиглэлийн чуулганы пастор байв. Тэгээд хоолныхоо үеэр тэд чуулган хэрхэн хийх талаар ярилцжээ. Мөнөө хүмүүндийн пастор 7 хоног бүр 3 номлол. Дээрээс нь томчуудын бүтэн сайнны сургуулийн хичээл бэлтгэх хичнээн хэцүү байдаг зовлонгоо тоочж. Манай ажилтан яг манай чуулганд итгэсэн болохоор ийм хүнд хөтөлбөртэй үйлчлэлийн талаар бараг мэдэхгүй байсныг хэлэх хэрэгтэй байх. Тэр пасторын зовлонг сонсоод сэртхийсэн ажилтан маань "Тэгэхээр танай хүмүүс 7 хоногт 4 сургаал сонсдог байх нэ" гих маягийн юм хэлчихэж. Пасторыг хүлэн зөвшөөрөхөд манай хүн пастраас тэр олон сургаалаа бэлтгэх гэж хичнээн цаг зарцуулдгийг нь лавлжээ. Гэтэл пасторын охин нь хүүхдийн цуглааныхаа хичээлийг 5 цаг бэлтгэдэгэ аваасаа өрсөн илчилж. Харин пастор өөрөө нэг номлолоо 5-аас доошгүй цаг бэлтгэдэг бөгөөд дээрээс нь томчуудын бүтэн сайнны сургаалыг бэлтгэдэг ажээ. Аав охин хоёр бурхны хаанчлалын төлөө гаргаж буй золиостой бардам хүчин зүтгэлдээ сэтгэл хангалуун байх шиг харагджээ. Тэгэхээр манай ажилтан шууд л "Тэгэд хүмүүс чинь энэ их сургаалыг хүлээн авч чадаж байна уу? Заасан бүхнийг чинь шингээж чаддаг гэж та бодож байна уу?" гэдэл асуучаж. Гидрэг цочсон пастор "Мэдээж шүү дээ" гэжээ. Харин пасторын охин манай найзын асуултыг доромжлол хэмээн үзээд гомдож, уурлаж, ойлсаар яваад өгч. Гэхдээ манай ажилтан хэнийг ч доромжлоогүй. Тэрбээр тэр пасторын цагийн хуваар бас тэр их сургаалд дарагдаж буй хүмүүсийн тухай сонсоод үнэн голоосо цочирдсан. Дараа найз маань мөнөх пасторт хүмүүс нэг 7 хоногт нэг сургаалыг л боловсруулах чадвартай гэдгийг тайлбарлан санал бодлоо хуваалцжээ. Гол нь дэндүү ойрхон хоёр номлол бол номлол нь хичнээн мундаг байсан ч шин номлол нь өмнөх номлолоо мартагнуулдаг жамтай. Пасторч өөрөө ийм байдалд орсноо дуртай дургүй хүлэн зөвшөөрч номлолдоо хитрхи олон цаг зарцуулж байгаатайгаа санал нийлжээ. Тэгээд найз маань хүн 7 хоногт нэг л хүчтэй сургаал шингээх чадвартай байдгийг дэлгэрэнгүй тайлбарлажээ. Энэ нь үнэн дээр хуучин грэнд бүтээгч маань 7 хоногийн нэг өдрийг амралт болоод бясалгалд зориулсантай. Мөн шинэ грэнд 7 хоногийн эхний өдөр үйлс 27, 1-р Коринт 16:2 гэж тодорхойлсон байдагтай холбоотой гэдэгт бид итгэдэг. Дараа нь тэрбээр манай эсийн бүлгүүд өнгөрөгч 7 хоногийн пасторын сургаалаар дамжуулан ариун сүнсний хэлсэн үгтэй амьдрал нь хэрхэн огтлолцсон тухай ярилцах байдлаар дагалдагч бэлтгэхэд төвлөрдөг талаар ярьжээ. Тэгэд хүн бүрт сүнсний илчилсэн зүйлсийг дэмжин бие биеийнхээ төлөө залбирдаг тухай хэлсэн байна. Мөн 7 хоногийн дундуурх эдгээр уулзалт нь идэ будаа нөхөрлөлөөр дүүрэн байдгийг ч дуулгажээ. Тэрбээр пастортой ярилцаж байхдаа манай нэг найзын насанд хүрсэн хүүн тэдний цуглаанд маш баяртай очисон ч тэнд ямар ч сүнсний хоол тэжээл авч чадахгүй байсан учраас төдөлгүй орхиж явхад хүрснийг пасторт дуулгажээ. Үүнийг дуулаад нөгөө пастор шокнд орсон нь тодорхой. Тэрбээр шулуун шударга хүн бөгөөд номлолоо урлах гэж хамглах хүч чадлаа шавхдаг. Түүнд сүргээ хариулахаас өөр сэтэл байхгүй. Тиймээс хүмүүс сүнсээр цангаснаасаа болж явсныг дуулаад үнэн голоосоо гашуутсан аж. Гэхдээ энэ нь сайн шарах байсан юм. Учир нь тэрбээр ажилдаа хандах хандалгаа дахин нэг эргцүүлэхэд хүрчээ. Тэр чуулган одоо ч томчуудын бүтэн сайнны сургуулаа хийсээр байгаж 7 хоногт нэг л номлол номлодог болжээ.
Мөн 7 хоногийн дундуур хотынхон хаа сайгүй нөхөрлөж, хооллож, дагалдагч бэлтгэхээр уулздаг болсон байна. Харин нөгөө чуулганы орхиж явсан залуус баяртайгаар буцаж ирээд дагалдагчийн бүлэг эхлүүлжээ. Жижиг бүлэг бүтлгүйддэг жинхэнэ шалтгаан. Видео номлолоор хичээлдэг дагалдагч бэлтгэх бүлгүүд нь харилцаан дээр биш, хөтөлбөр дээр төвлөрдөг учраас энддэг тухай би өмнө ярьсан. Эсвэл та 7 хоногийн дундуур бас нэгэн цуглаан хийдэг байж болно. Хамгийн гол нь шин номлол нь өмнөх номлолоо мартагнуулдаг. Нутгийн чуулганы дагалдагч бэлтгэх бүлгийг бүтлгүйтэлд хүргэдэг олон шалтгаан бий. Олныг аялдан дагалдах. Бүтлгүйтлийн нэг гол шалтгаан нь зүгээр л олныг аялдан дагалдах юм. 1970 оны 9-ийн бүлгүүд нь энэ шалтгааны улмаас бүтлгүйтжээ. Пентекостийн анхны Христэд итгэгчдийг даган дуурайгаад цөөн хідэн хүн л амжилтанд хүрсэн. Тэд хангалттай олон ном бичиж, семинар явуулсан учраас энэ санаа тэр даруй газар авжээ. Гэхдээ хүмүүс эсийн чуулган хэрхэн хийхийг сурсан ч яагаад гэдгийг нь сураагүй учраас төд удалгүй бүтлгүдэж эхэлсэн байна. Яагаад гэдэг нь харилцааг бэхжүүлж, итгэгч бүрийг үйлчлэлд гаргаж, заримыг нь бүр дуудлага биелүүлэхин төлөө дэлхийн хязгаар хүртэл илгээхин төлөө санаатайгаар дагалдагч болгож боловсруулах үйл явц юм. Энэ нь зүгээр нэг мэдээлэл олгохоос хавьгүй том зүйл. Энэ нь амьдралаа хуваалцах үйл явц. Заримдаа шөнийн 2 цагт бүлгийнхэн удирдахч руу залгаад, гишүүнээ секс баарнд орохоос таслан зогсох үйл явц юм. Гэтэл мэдээлэл нь ийм төрлийн итгэлцлийг дамжуулж чадахгүй. Зүгээр л нэмэлт үйл ажил. Жижиг бүлгийг бүтлгүйтэлд хүргэдэг бас нэг шалтгаан нь жижиг бүлгийг зүгээр л чуулганы нэмэлт үйл ажил гэж үзэх явдал юм. Гэтэл жижиг бүлэг нь чуулганы илгээлтийн зүрх үлээ. Бид дагалдагч бэлтгэх тушаал хүлээж авсан юм бол энэ нь гишүүд болон удирдахч нарын бүх юмсын төвд байх ёстой. Манай чуулган хоёр зүйлийг босоод чуулганаас өөрөөр хийдгийг би ахин дахин хэллэг. Нэгдүгээрт бид итгэсэн хүн бүрийг чуулганыхаа дагалдагч бэлтгэх сургуулиар үр дүнтэй сургах хүчин чадал бүхий илгээлтийн эзэн гэж хардаг. Хамгийн гол нь дагалдагч нарыг тасралтгүй бэлтгэж, тэдгээр олимпийн найдвараа нэг нэгээр нь тасралтгүй илгээх. Ердөөлэн. Хоёрдугаарт. Бид тэргүүн пастора дагалдагч бэлтгэх үйл ажиллагаахан ерөнхий хөдөлгөгч хэмээн тодорхойлж, жижиг чуулганууд маань энэ гол цэгээ хүрээлэн байршдаг. Бид жижиг чуулганаа жинхэнэ чуулган, харин бүтэн сайн хүндэтгэлийн цуглаанаа чуулга уулзалт гэж хошигнадаг. Энэ нь жаахан явуулсан үг боловч хүмүүст даалгавраа ойлгоход нь тусалдаг шүү. Үйл ажил нь гадагшаа бус, дотогшоо чигтэй байхад. Зарим чуулганы жижиг бүлэг нь ийм хэлбрээр ажилладаг учраас бүтлгүйтдэг. Жижиг бүлэг нь хүмүүсийг эзэн дотор өсгөхийн тулд оршдоггүй юм. Мэдээж сүнсний өсөлт нь бидний хүсн тэмүүлдэг бүтэц мөнөөс мөн. Гэхдээ энэ нь нэгэн том цулын нэгэхэн хэсгэл юм. Бид жижиг бүлгээрээ тийм ч их сайн мэдээ тараадаггүй болохоор намайг сайн мэдээний талаар яриаггүй болохыг та ойлгосон байх. Тэгэхээр би жижиг бүлгүүд нь гишүүн бүрээ чуулганаас гадуурх авугаа захирамждах үүргэ биелүүлэх чадвартай болгож сургахын төлөө оршдог гэдгийг л хэлж байна. Энэ нь хүмүүсийг ашиг хонжоо хайж ирэх биш. Харин жирийн амьдрал дээр гадагшаа гараад байлдан дагуулахын төлөө боловсрч хүчирхэгчхийн төлөө л ирэхэд хүргэдэг. Манай чуулган гол төлөв бүтэн сайны цуглаанаараа өсдөг. Хүмүүс найзуудтай сайн мэдээ тарааж, амралтын өдрөөр цуглаанд авчирч, тэндээсээ гэрийн бүлэг рүү оруулдаг. Гэхдээ ингэх явцдаа гишүүн бүрээ үйлчлэл бэлтгэх даалгавраа хизээч гэдэггүй. Бидний хараа ямагт гадагшаа чиглэдэг. Бид жирийн хүмүүсийг өдөр тутмынхаа амьдрал дээр сайн мэдээ тараах чадварт сургадаг. Дэмжилгээр дутах. Энэ бол жижиг бүлгийг дампууралд хүргэдэг сүүлийн нэг шалтгаан. Энэ нь хүчтэй удирдахч ямагт халамжинд орох хүмүүсээ ахиулж дэвшүүлэх боломжийг эрен хайж, дэмжих сэтгэлээр дутдаг гэсэн үг. Элч нар айж дулж байхад Барна Паулыг дэмжсэнийг санаж байна уу? Дараа нь Барна Паулыг Антиохт шинээр байгуулагдсан чуулганы удирдлагын хүрээнд оруулахын төлөө хаа байсан Тарсас очиж авчирсан байдаг. Үйлс 11:25-26. Тэгээд Барнаб Паул 2 гэдэг харилцаа нь сүүлдээ Паул Барнаб 2 гэдэг харилцаа болж хувирсныг санаж байгаа үз. Бурхан шавдээр нь илүү хүчрэхэг тоцолгоо тавьсныг Барнаб харахтай. Өсч төлөвшиж буй дагалдагчдаа удирдлага дуртайя шилжүүлжээ. Давуу тал сул талыг нь тодорхойлоод улам хүчтэй болгохын төлөө тусалхыг л дэмжих гээд байгаа юм. Жишээлбэл Америк хөл бөмбөгт Кикер нь голдуу жижиг биетэй тамирчин байдаг. Тэр энэ байршилдаг хамгийн мундгэн. Тэрбэр энэ давуу хүчийнхээ ачаар л ямагт улирлын тоглолтод хамгийн олон гол хийсэн хүнээр шалгардаг.
Хүнийг өөр хүнтэй харьцуулаад үл тоох амархан. Харин түүний доторх хүчийг тодорхойлох нь хэцүү боловч том шагналтай. Тухайлбал манай чуулган хин нэг удирдахчаа шин чуулган байгуулахаар өөр газар руу явахад нь түүний байр сууринд дагалдагчийг нь тавьдаг. Энэ бол дэмжлэгийн хамгийн энгийн хэлбэр юм. Гэхдээ дэмжих нь үүнээс хавьгүй том утгатай. Тухайлбал бүлгийнхэн гишүүнийг хилийн чанд руу илгээлтээр явахад нь санхүү мөнгөөр дэмжиж болно. Эсвэл хэцүү хүмүүсийн дунд жижиг чуулган эхлүүлсэн гишүүдээ дэмжиж болно. Манай хэд хэдэн жижиг чуулган итгэсэн ганц нэг тим хүнийг ивент хэтгэх мэрэгэн арга сэтсэн байдаг. Тэд аяллаар явж байхдаа энд тентхийн зочид буудлаас саван шампунь цуглуулад авчирч өгөх гэх мэт маш энгийн зүйлсээр тусалдаг. Бас хуучин хувцаар тусалж чуулганы уулзалт дээр хоол унд авчирч өгнө. Гэхдээ үүнээс чухал нь гишүүд маань тэр гудамжны хүмүүстэй жинхнээс нөхөрлөдөг. Зарим нь бүр шинэ найзуудаа компанида хүртэл авч ажилуулдаг. Өөрөөр хэлбэл жинхэнэ нөхөрлөл тогтоодог. Энэ бол хоол ундар хангахаас илүү чухал юм. Гишүүд маань халамжийнхаа хүрээний хүмүүсийг үр бүтээлтэй амьдралд хүргэхийн төлөө дэмжин тэтгдэг. Тэгэхээр зарим дагалдагчийн бүлэг үнэхээр бүтлгүйтдэг байх нь. Гэхдээ энэ асуудлыг маш энгийн аргаар шийдэж болно. Зарим зүйлийг зориуд хийх ёстой. Хэрвээ та боломжид бүрэн зориулагдвал дампуурлаар сүрдүүлж байгаа саадыг давж гарч болно. Та Ральф Мүүрийн ТЭДНИЙГ ДАГАЛДАГЧ БОЛГО номын 16 дугаар бүлгийг сонслоо.